Энэ асуудлыг дэмжиж байна аа. Ер нь бид нэр цаг үеийн одоо асуудлууд дээр маш онцгойлон гарах шийдвэрүүд бидний өмнө бас тулгараад байгаа. Энэ хаврын тариалтаа бид нар гүйцэт хийж чадахгүй бол намар бид нар улаан буудаагүй, цаашлаад бид нар гурилгүй, за малын одоо тижээлгүй гэдээ ингээд асуудлууд үүснэ. Энэ нэг асуудал, энэ олон асуудлуудыг бол нэгдсэн байдлаар одоо засгийн газар яаралтай зохион байгуулах шаардлага яг одоо бодит амьдрал дээр тулгараад байна. Яг одоо газар тариалангийн эргэн тойронд байгаа хот суурин газрууд бүгдээрээ хөл одоо хатуу хөл хорой тогтоосон. За энэ нь өнөөдөр яг одоо газар тариалангийн үйл ажиллагаа, хэвийн үйл ажиллагаа явах тул үнэхээр хүндрэл үүсэж байгаа. Тэгэхээр энэ асуудлууд дээр засгийн газар, манай одоо хүнс төлөөлөгч яам зохион байгуулалтын асуудлаа улсын онцгой комиссттойгоо маш одоо нэгт уялдуулж зохион байгуулж яаж энэ ажлын одоо ард гарна. За ийм учраас одоо энэ асуудал болгон дээр нарийн детальны одоо бүх асуудалд нь оролцож ингэж шийдвэрээ гаргахад анхааран ажиллараа гэдгийг хүсье аа. Тэгээд түрүү бас барчрал гишүүний одоо хүлэмжийн асуудлыг бас давхар оруулах асуудлыг бас давхар дэмжиж байгаа. Тэгээд энэ асуудалд бол бид нар бас нухацтай зөв одоо хандах ёстой гэж бодож заав. За улсын хурлын гишүүн Цэндэн